Та одоо хүртэл түрээсийн байшинд амьдарч байна уу? Тэгвэл таны сар бүр төлдөг мөнгө зөвхөн байрны эзний халаасыг зузаатгаж байна гэсэн үг. Энэ нь таныг хэзээ ч баян болгохгүй. Өнөөдөр би танд вавилоны баячуудын хамгийн том нууц болох гэрээ хөрөнгө болгох аргачлалыг зааж өгье. Энэ нь таны амьдралыг эрс өөрчлөх болно. Вавилоны баячууд байшинг зүгээр л хоногших газар гэж хардаггүй. Тэд үүнийг өөрийн ирээдүйн баталгаа, үнэ цэнтэй хөрөнгө гэж үздэг. Түрээсийн байранд амьдрах нь таны хөрөнгийг зарцуулж байгаа хэрэг. Харин өөрийн гэсэн гэр оронтой болох нь түрээсийн дарамтыг үгүй хийж санхүүгийн эрх чөлөөнд хүрэх том алхам юм. Эхний алхам бол та жижигхэн хуримтлалаас эхэлж байшингийнхаа эхний тоосгыг тавих явдал. Энэ нь таны хувьд хамгийн ашигтай хөрөнгө оруулалт байх болно. Та өнөөдөр ирээдүйн гэрийнхээ төлөө анхны зоосоо хадгалж эхэлсэн үү? Өөрийн гэсэн гэр оронтой болох мөрөөдлөө сэтгэгдэл дээр бичиж бусадтай хуваалцаарай.